хим технологийн хүрээлэнгийн байгалийн нэгдлийн химийн лабораторийн ажилтнууд 120 гаруй эмийн ургамал судалж, тэдгээрээс 1000 гаруй биологийн итэгт нэгдлүүдийг ялгаж, дэлхийн шинжлэх ухаанд урд өмнө мэдэгдээгүй байсан 170 шин бодисыг анхлан олж тогтоон дэлхийн байгалийн нэгдлийн хиймт тодорхой хувь нэмэр оруулжээ. Тэдгээрийн нэг болох дагуурын хүч өвснөөс гаргасан даурынл нэртэй өвөрмөс бүтц бүхий шин бодис нь хүч өвсөнд хоримтлагдан нийлэгждэг бөгөөд эрдэмтдийн хийсэн туршилтаар олон төрлийн хорт хавдар, үүний дотор бүдүүн ба шулуун гэдсний хорт хавдарт итэвхтэй нөлөөлдөг нь тогтоогджээ. 10-аад одоо хорт хавдрын хэсэн дээр бол сүүлийн эхний 7-8 жил бол судалгаа хийсэн байж байгаа. Тэгээд энэ ямар ч байсан одоо шулуун бүдүүн гэдсний хорт хавдрыг бол гарцаагүй одоо өнөөдөр үйлчилж байгаа эмийн бодисуудын хувьд бол нэлийн өндөр итэвхтэй хүчтэй үйлчлэлтэй хорт хавдар эсрэг үйлчлэгээтэй байна гэдэг нь тогтоосны дараа өсгөө хулгаан дээр бол сүүлийн 4 жил энэ бива судалгаа бол явсан. Энэ судалгааны үр дүнд бол шулуун ба бүдүүн гэдсний хорт хавдрыг эмчлэх, өөрчлөлт сэргийлэх хүчтэй үйлчлэлтэй гэдгийг тогтоосон. Баруун хөх ингээд нэлээд өвддөг байсан. Гараа ингээд даахгүй булчирхаан өвдөд. Тэгээд би энэ бол хортой эсэд үйлчлэлтгээ, авдрын эсэд үйлчлэлтгээ хортой гэж манай одоо автор маань хэлсэн л дээ. Тэгээд би үгүй яах вэ? Би ямар ч ус өөр төр туршичих гэж туршаад ингээд уугаад өтсөн чинь дахиж ерөөсөө гар энэ булчирхаа өвдөхө болсон. Тэгээд байж итэл дараа нэг 2-3 жилийн дараа үеэл дүү маань орж ирээд одоо би хөх нь л баруун хөх нь чигтэйх ингээд хав хатуу болцсон. Одоо би энэ хөхө авахлах гэж ингээд орчихсон. Уйлаад орчихсон. Тэгэхээр би тэгсэн ингээд хавдрыг имчилдэг, урдлын сэргэлдэг юм бэлдмэл одоо ямар ч ус ингээд шатандаа явж байна. Чи одоо хэрэглээд үцэхгүй гэсэн. Тэгээ гэд хэрэглэж үзээ. Тэгээ одоо зөв зүгээр ерөөсөө ивэрүүл болсон. Ахтемч Батсүрэн анх 1982 онд Монгол орны нутаг дэвсгэрт ургадаг хүж өвснөөс эсийн үржлийг зогсоодог өөрмөц шин бодис бий гэдгийг нэн илрүүлж байсан байна. Энэ тухай олон улсын шинжилгээ ухааны сэтгүүлд тухайн үед нийтлэгдсэний дараа Америкийн эрүүл мэндийн институтийн хорт хавдрын судлалын төвөөс хамтран судалгаа хий гэсэн санал тавьж байсан ч тухайн үед капиталист улстай харьцаж болохгүй гэдэг үүргийг нам засгаас өгч судалгаагаа эхлүүлж чадаагүй байна. Ингээд 2002 онд Солонгосын хэсэг эрдэмтдтэй хамтарч төсөл хэрэгжүүлж авах үедээ уг бодисоо танилцуулж судалгаагаа эхлүүлснээр уг бодис нь хорт хавдрыг эмчлэхэд хүчтэй нөлөө үзүүлж байгааг баталж бүгд найрамдах Солонгос улс болон 2013 онд Америкийн нэгдсэн улсад патентлагджээ. За энэ патентлахад бол эхлээд материалаа 2008 оноос материал агаргаад өгөөд дараа нь Америкийн нэгдсэн улсын тодорхой лабораториуд бол энэ судалгаа шинжилгээг нь хийгээд тэгэхэд энэ бол патент болох материал байна гэдгийг нь гаргаж ирээд үндсэндээ 2010 онд патентын зарласан. Патент бол үндсэндээ зарлагдаад 2 жил болдог. Дараа нь хайгуул хайлт хийнэ гэж байдаг. Өөр дэлхийн аль нэг орнд энийг хүсцсэн биш байгаа гэж хайлт хийдэг. Энэ нь бол 3 жил явдаг. За хамгийн эцэст бол Америкийн нэгдсэн улсын патент бол ирж байгаа юм л да. Энэ бол олон улсын шинэ патент гэдгийг бол харуулж байгаа. Аль нэгний үзүүлэлт нь бол энэ. Энэ бол нэг 25 жил орчим хүчинтэй байдаг. Эрдэмтдийн гарга авсан хорт хавдраас урьдчилан сэргийлэх бэлдмэл нь эмчилгээний бэлдмэлээс олон дахин бага концентраттай боловч олон улсын патентын шаардлагад тохирч байгаа. Одоо бэлдмэлийг ангаах ухааны практикт нэвтрүүлэхэд клиникийн туршилт хийхэд үлдээд байгаа бөгөөд энэ ажилд доо тал нь 250 гаруй сая төгрөгийн санхүүжилт хэрэг болж байгааг эрдэмтэд дуулгасан. Тиймээс шийдвэр гарах төвчний эрхмүүд уг асуудалд дорвитой анхаарал хандуулж чадвал монголчууд хорт хавдраа эрт үед нь эдгэж ангаадаг эмтээ болоход тун ойрхон байна. Бид нар бол ингээд ууяа хэрэглээ гэсэн хүмүүс бол ингээд ус юу шингэн байдлаар бол өгч байгаа. Тэгээд хэд хэдэн хүн бол идэгсэн одоо бие минь сайжирсан хүмүүс бол ерөөсөө салдгүй баярлалаа. Одоо энэ юм чи та нар энийг их хэмжээгээр үйлдвэрлэеч. Эн чинь бол хэрэг болж шүү гэл ингээд дам дамдаа ингээд хүмүүс нэг нэгэндээ зарлаад гээд хүмүүст хэрэг болж байгаа одоо бас баяртай байгаа.